Монгол Улсын Филармон, Морин хорийн чуулга төлөвлөж байна. Монгол, Япон, Францын хөгжмийн зохиолчдын шилэн бүтээлээс төлөвлөх Novel Melody Concert 2017 оны 4-р сарын 16-ны 19 цагаас Улсын Филармоны концертын танхимд болно. Тоглолтонд удирдаж төвшин сайхан, жигжит дөрч, джаз дуучин оюун дээр оролцоно. Тасалбарыг Улсын Филармоны касаар болон Ticketsy-ийн менежер худалдаалж байна. Монгол Улсын Морин хорийн чуулга Novel Melody уран бүтээлийн концерт.